тодорсойлоод нь амжих боломжтой байгаа. Хавтагаас болоод боолын тоостой дүүлж байгаа. Хүү фак эргэж байгаа тийм ихний тоост төр дүүлээ. Зүрүүлээ таалганаас гарч шиг олчих. Тэж. Жактинок. Тийж авах юм. Найм гэсэн шүсэх харай. За, ч то батник. За, багнаар төсөөд байгаа тийм амжих хурлаг байна тий. Нилээ улаацсан байгаа. Нэг гэн сум айлли Таврашка. За, сюрприз өөр чаржуулаас нь хаана гэсэн Таврашкагаас сумгаснаар. Зягроза дүүд авсан. За батник. Ренефлив давж орж ирсэн. Нилээ гоо утлит доороо төрж байгаа. Тэр үлээт ихтийнэд доороо төрсөн. Машины ар задар нь дахиад босцсон байгаа тооч. Флаштоо нокрол ардаас дропогийн 2-3 хацаа. Тэр хүнжүүлээ. За, рулетик хашаад аваад цуух даваад ороод төрөхтөн. Наасрч явж смог цуфлаш даваад дискүсийн 2 тооччлоо. Уурчлаа дайрсан яг голтой ороод төрсөн. Эй, аансурц өөрийнхөө шийдсэн юун дээр нокрол флаш дээрээс удаагаад ардаас түү яг тэр машин дээрээс флаштоо ямар гоо 200 айку доод игээ чуу. Хоёр скотыг ол. Сэнгэч нь орсон юм тийм арай арай чиклентина. Загт энэ хоорон дээр хоёр дээр дүүл материк за маска сургаастар эвтэрэг дийсэж байгаа. Флагт дөвч азарч маска түрүүлээ уудна. За миллионыг ноглаа ийчсэн. Гилтгээр болоод скүл шиг нэлээ гой тоолтыг бас өндөр гилтгээр уучлуулгээд моолд дорцоо гэрчс маски ард шидсэн хоёр нэдний АМЖ-ийн хоёр дугуйчийг ард. За анагсаа токийгд ороод шигтэн дот ороод ирж байгаа. Хоёр тоолтчтой өргөжлүүлээ байц. За энэ хаанагш 20 сум дээрээс нокаут ир хаанагш шиг лач. За байдаг гээд тэнд орж ирээд Magic Bond-ы ноглоод ардаас нь байдаг пүү. Яа нэгэд байгаа юм бэ залуу мэн? Пүү! Ямар аврууда ичваа? Хоёр дагаасаа ичвэ. Хоёр дах пүү ятна. За дэлхийн орох скүсигийн хоёр тоглоч ноглоо ажиллаа. Баруу гараг хүстэг мас мэдээлэл багийнханд өгсөн. Алаа одоо энэ дэр гүнжүүлэгээс ажиллаад хөрөлтөө нээсэр гээд пүү ятна. Жойлгож байна. За тийм шо богийнхан ч. За бас пүү бэкси ажи. За хүлээцтэй амж байгаа шотгонд аг зэгтээ толч хүүчээгээ дав. За хэд толч хүүчээ даалгаас хоёр дахь спрей ордер шин. За айла хоёр толч ноклаа ичлээ. Хийлэг хүүцэж магадгүй. За хүүцэж байна. Тоосоо дуусаад али за 3 дахь тоосч дөр дүүлэх харыг. За эсэ 3 дахь ноклаа ичлөө. Зүйтлээс буудуулаад нокрлоо. Зарагчлалын үрүлээтийн босоод амжчихсан. Байдлыгийн нэйд орж ирэв. Фокси багийн төр байр төлрөөс зүв дээр чадсан бол тийм зэт багийнхаас хоёр толч салгалах боломжтой бол. За одоо арч ерөөсөө төгөлрөө ажи хуучны цаас байр хоёр гүчтэй. За бэрэл нь яаг гэдэг байгаа юм бэ ерөөсөө. Үндлэг ардаас нэмка за тим ицаас тим ицаас гэх юм тий. За гэхдээ төгөлрийн одоо энэ эвгүү эвка эвгүүтэй байгаа гэж хэлж дуусаагүй. Боклаа айцсан гурийн тоолоо тарьтуулсан гэсэн шууд орохгүй. За одоо цаанагч тэр оноо төгөлрийн трейд орж сүгжээг угаагаад цача багнаас ганцаараа сүлийн. За зүйн даруулж байгаа үздцэн бай. За арти үтцгээд ах шиг байна таарс. За нэгс нэг зодон. За иймэрхүү байх хайд бас гайв ихтэй. Аа за арти алтчих илүү юм байна. Сүүлийн тоолчиг панч нилээ гой панч. Өсрж байгаад хоёр та бараг тарахтай ажиж байна.